За сайн байцгаана уу. За ингээд би ойрт 7 хоногийн турш. Өнгөрсөн 7 хоногийн турш ер нь мэдээ оруулсангөө. За би ингээд энэ дотор маск аваад ирчихээ. Юм аргач юм чи. Өнгөрсөн 7 хоногийн турш мэдээ оруулсангөө. Учир миний биеийн байдал бол ирс муутсан. Ер нь маш муу байлаа. Тэгээд хүмүүс их санаа зовоод зөндөө асуулт суугаад зүгээр үү? Би яаж ингэж санаа зовсон хүмүүс их мессеж ирсэн байна. За тэгээд өнгөрсөн өчигдрөөс хойш ерөөдөө би ийм байдал ирс сайжраад тэгээд одоо бичлэг хийх боломжтой болж байна. За тэгээд энэ бичлэгээрээ бол коронавирусын шинж тэмдэг юу илэрсэн, надад ямар эмчилгээ хийсэн, ямар зөвөр байсан гэдгийг хэлье. За тэрний өмнө бол бас намайг дэмжижсэн хурдан эдгэр гэж мессеж ирсэн хүмүүстээ баярлалаа. За тэгээд тэрний хажуугаас янз бүрийн сөрөг комментүүд мэдээж байсан. Чи гадаадд байж байгаад яах гэж чи ирсэн, чи вирус авчирсан, чи ер нь удлаа ирчихээн гэсэн нэг тийм хүмүүс байсан. Тэг яах ороод үзэхэд бол фейк хуурамч айгуу техник нь байсан. За тэгээд ганц хоёр хүмүүс нь бас нэг зураг тавьчихсан. Тэгээд нас зүсийг харуулбал нэг 40 50 гарцсан гимэрд бөөсөрт хүмүүс шиг харагдахын тэгээд нас нэмхийн хэрээр ухаан нэмдэх заримдаа ухаан ганцаар ирдэг гэж юутай үнэн үгүй. Тэдгээр хүмүүстэй хандаж хэлэхэд өөр төстэй сайхан бүхнээл тэднэрийн гэр бүлийн тэр хүмүүст төсөй да. За тэгээд мэдээж тэдгээр сайн муу комментүүдийн дундуур мэдээж маш олон сурвалжлагч, хуульч, олонний танил хүн, инфлюенсер гэх мэт хүмүүс сэтгүүлч нар холбогдсон. Тодорхой сэтгүүлчд нь боломжоор мэдээлэл өгсөн. Гадаадын Герман, Америк өшөөчн ханас хэлэт да нэг гадаадын хүмүүс холбогдож мэдээлэл асуусан, тодруулга авсан. Тэр өөрөө өгсөн. За тэдгээр дунд бас цагдаанаар байсан. Цагдаанаар бол их санд болж байгаа үйл ажиллагаа, мөрдөн байцах үйл ажиллагаа явуулж байгаа юм байлээ. Тэгэхээр надаас бол тодорхой хэмжээний асуултууд асуусан. Тэднэрт нь би бол өөр юм байр суурь илэрхийлсэн асуултуудаа өгсөн байгаа. Хариултуудаа өгсөн байгаа. За тэгээд хамгийн их дэмжиж тус олсон хүмүүс бол мэдээж гэр бүл, найз охин, ойр дотны найзууд минь байлаа. Өдөр болгон сайн уу гэд яваад идэв тийм найзууд. Сайн уу юу байна гэл амтлалт нь ороод идэв найзууд минь. Эртний найзууд минь гинт гинт өнд тэндээс бөөнөрө гарч ирэл. Ямар ч асуудалгүйгээр бид нар надад одоо тусламжууд үзүүлсэн байгаа. Өнгөрсөн 7 хоногт маш хүн төлөө ер нь халуураад өвдөд тэр болгонд тэгээд хайрт татны хүмүүс их ачаар тэгээд дэмжиж байгаа хүмүүс их ачаар их сайхан сэтгэлтэнд юм авлаа. Тэгээд халуун юм ахан их ууж байгаарэ. Хайрт татны хүмүүсийн халуун тулаан үгээр энийгээ зинглэрээ. За тэгэхээр одоо өвчсөн над юу илэрсэн тухай гэдэг эхнээс нь яри. За эхлээд бол надад бол баг зэрэг би харцаах, зарах гэдэг юм те. Тэгм халуурах мэдрэмжнүүдийн эхлэл болсон тийм нэг зараалтыг өгч эхэлсэн. Тэгэд коронавирусын халдвар авсан ихэнх хүмүүс бүгд 70-80% нь илэрдэг шинж түгээмэл шинж тэмдэгтнийг бол хамар битүр амтлах үнэрлэх мэдрэмж алддаг байгаа. За энэ бол надад одоо хүртэл явагдсан байгаа. 7-8 хоногийн өмнөөс л халдвартад ирж яхад энэ мэдрэмж алдагдсан байсан. За энэ нь бол ямар нэгэн уухан витамин зэлэгч юм уу, чихэрлэгч юм уу, махтай хоолч юм уу, юу ч хийдсэн. Тэгээд ер нь бол амт нь бараг амтдахгүй. Өнөр нь ч өнөртөхгүй. Тэгээд 0-д ороод бие засахад хүртэл өнөр өнөртөхгүй. 0-ийн бас нэг жоохон цөөн өнрүүд өнрүүдэд би өнрүүдийг ер нь амар үнэлчээд иддик. Тэгээд нэг жоохон сэжиглээд иддик. Тийм өнөрч байхгүйсэн. Тэгэхээр бол энэ амтлах хүндрэлх мэдрэмжэл маш их буурдаг. За тэгээд дээрээс нь хамаа битүүгээд би сүлд нь маш их сүлд нь ерөөсө ганц алах гэж. Би бол саний хэдэн 7 хоног бол орноосоо босох гэж маш хүндрэлтэй болсон. Би засах гэж ер нь цай авалмал юм юм авах гэж маш хүндрэлтэй байсан. Би сүлдэлт бол маш өндөр хэмжээнд явагддаг. За дээрээс нь ядрах, би сүлдэх, халуурах. За халууралт бол амжилттай байсан. 39.9 хүртлээр халуурчсан, эрэгтэй 38 байсан. Тэр болгонд манай эмч нар бол
шаардлага дараа хэмжээг авч халууны ашиг бууруулж ирсэн л да. Халуурах байсан, ханиалах байсан. Ханиалгалт бол ерөөхдөө хоороо, миний хувьд бол баг ханиалгасан. Хоороо ханиалга, хаяа хоороо ханиалгаад тэр нь цэртэй байдаг. За тэгээд цээжээр хатчихвэр яг энэ хэсгээр ингээд цээж ингээд үздэг байгаа. Ушигний орчим гэх юм уу да, тэрнгээр ингээд өгдөд. Тэгээд ер нь бол маш ядраад нойр өрдөг. Тэгэд энэ шинж тэмдгүүд хуу хөний онцлогоос хамаарад илэрч болно, илэрхгүй ч гэж. За биш миний хувьд л бол тасгийн өрөөнийх хамгийн хүнд байдалтай нь байлаа. Манай нөгөө хоёрын хувьд тэгвэл одоо нэг нь уцгарсан, өөдх нь одоо 40 50 хүрсэн хүн байж гээ. Тэр ахт маань бол ерөөсөө онц шинж тэмдэг илэрхгүй, маш эрүүл сарвал. Тэгтээ зөвхөн бол ерөөсөө гараад ирсэн. Тэгэд хүний өрөм танайлах ч гоо алуурах ч гоо тэгэл байждаг. Өнгөн хэлбрээр тус тийм үү? За нөгөө залуугийн маань хувьд болохоор баг зэрэг ханиалгасан, баг зэрэг юу байсан? Алуурсан тэгэл болоо. Тэгээд тэр бит хоёр одоо л найдлах юмчлэг хийгээвчсэн. Тэгээд тэр маань биеийн сатраад миний бие жоохон сатрахгүйсэн учраас нэмтлэгэнүүд нэмсэн. Одоо л имчилгээ явьж байгаа. За тэгээд шинж тэмдгүүд бол өөр өөрөөр илэрч болдгийм аа гэдэг эндээс ойлгоод авчих хэрэгтэй. Хүмүүс над руу ингээд байна, тэгээд байна, яах уу гэдээ асуусан. Би бол тэнд мэрэгжлийн юм шивш учраас хариултөх боломжгүй. Таныг бол би юу тань ямар нэгэн шинж тэмдэг илэрсэн болвол нэн дээрөө боломжтой эмч эмчрүүгээ онлайнаар холбогдож зөвлөгөө авах эсвэл бүр шаардлагатай бол шинжилгээ өгсөн дээр гэж чинь би өөрөө эн чинь мэрэгжлүү болохоор тэмхүү худлаа бодит бас мэдээлэл өгөхгүй. Өөр тохиолсон зүйлүүдийг та бүхэн тань та бүхэн эндээс маань уншаад мэдээллийг маань аваад дүгнэлт хийгээд цаашаа өөрийнхөө үйл ажиллагааны чиглэлийг тодорхойлоод явах нэ. За тэгээд тиймэрхүү шинж тэмдгүүд илэрч тиймэрхүү байдалтай байлаа. Ер нь бол алуураад бүхэл шинж тэмдэг илэрсэндээ. За тэгээд өмчнөр бол үнэхээр энэ өсвөт эмчнэр, сувлэгч, юм сувлэгч, үйлчлэгч нар бол гахалтай хүчний хөтөлөө байнга орж ирч үйлчлэг шинжилгээ хийн, товрох юм танд бичиж өгнө. Тариа туслах хийн. За би бол 4 5 төрлийн юм ууч нь удаа. Тэгээд маш их олон төрлийн антибиотик болон вирусын гаралт, вирусын эсрэг юм уугаад байгаа болохоор одоо тэмэрч эхэлсэн. Одоо дөвдөө нөгөө нэг уусан юмнуудтэй бөөлж чад гаргацдаг. Хоол идэж чаддгүй зөвхөн ус юм хоёр л хатоодд байгаад болох бүлж ааш шүү дээ. Тэр асуудлыг шийдэж тунгийн өөрчлөлт өөр төрлийн юм өгөөд баг эмийн баг болгоод тэгтээ өвчний шинж тэмдгийг дарах тийм үйлчлэгт юмнуудыг нь сольж мэлдэг ч юм уу. Тэгээд хатоо тамаалах юмд нэмж өгөөд тэгээд энэ нь бол бүлж асуудлаа шийдэд эмээ угаад болж байгаа. За дээрэс нь бол заавал одоо ороолаар гэж ярьдэн шүү дээ. Амар уух юм биш. Ректалны гэж ярьдаг тий одоо ла гэж ярьдаг. Ла хийхийг зөвлөсөн. За дээрэс нь тариа, антибиотик тариа дусал хийж байгаа. Тэгээ витамин С судсаар хийж байгаа. Витамин С-нээс гадна кокор гэдэг нэг юм баг. Тариа тэгээ хийж байгаа. Дээрэс нь доксин бэлүүд тийм. За энэ нэрнүүдийг нь би буруулж магадгүй та бүхэн нэг ус хуваараа өөрсдөө аваад хийж болохгүй байх гэж бодож байна. Эмнэлгийн жортой нь эмнэлгийн сүлгчээр хийлгсэн дээр баг. За ямар ч юм би нэг ингээд 3 4 тариа нэг дусал тэгээд нэг одоо нэг 3 4 төрлийн юм ууж байгаа. Тэгээд цагаар хийлгэн. А 5 6 тариа юм биш бас нэг юм хүүс рүүгээ нэг юм идэх тариа. 6 тариа юм. За одоо манай хоёрын тухай төлөвлөсөн нэг ах мань вирус юм тариа юм аа оخت хийлгэхгүй. Нөгөө хүмүүс манд л ганц антибиотик төл хийлгсэн. Би бол 7 төрлийн тариа хийлгсэн юм. Халуурахаар анилгийн тэмдрэлийн смс гэж ойлцсны тийм тариад. За тэгээд ийм тариануд хэрэглээд одоо л айг болж байна. Халуун бол буурсан, анилах байхгүй. Дундуур нь рентген тарвсан, томографи, компьютер л гэх бах та тийм тарвсан. За өнөөдөр бол баяртай мэдээ хэлсэн нь бол манай энэ цуснах вирусын чинь хэмжээ багассан байна, багасч байна мөн одоо гэж хэлсэн байгаа. Хоёрын тухайд ч гэсэн цуснах вирусын хэмжээ нь бол багасаад явж байгаа. Бид гур бол ер нь ажгуудаа явж байна, орж байна. За тэгэхээр ийм хүмүүс хүмүүс хэмжээнүүд хийж байна. За нэг Америкт
тусаад идэгсэн залуу байна. Франц тусаад идэгсэн залуу байна. Энэ бол бүрэн боломжтой. Энэ бол борон боломжтой гэх би эсэргүүцлээс хамаар. За би тэгээд яагаад ингэж эмчээсээс асуусан, сүлэгчээс асуусан л да. Манай хоёрсын дундаас юу над шиг ингэж муурсан, ууцсан байна уу гэдгсэн чинь байхгүй. Тэр баар хамгийн залуу гэдэг ч аа. Тэгээд би чинь өөрөө залуу 20 гаруй настай. Тэгээд дээрэс нь би за тамиг татдгүй, тамиг олцроо 7 жилийн өмнө төгөөж гарсан. За спиртний төрлийн юм бол хэрэгэлдэхгүй, баг хэрэгэлдэхгүй гэж төсөөл 11 сар бол жил одоо л огт хэрэглээгүй. Тэрнээс өмнө албал нэг хаяа нэг баярсдлоор амсдаг ч юм уу тийм тогтмол л хэрэгэлдэхгүй байсан. Сүүлийн 11 сар бол огт хэрэглээгүй. За тэгээд сүүлийн жил бол маш бие өндөр хүчний ачаал бүхий барилгын ажил хийжсэн. Тэгээд бол би эрүүл мэндэл болно бол гайгүй ах хэвээр байтал энэ дэрэд бол хамгийн сайн бэрцэн болцсон. Тэгээд янз бүрээр л нөлөөлж байна хүмүүст. За тэгээд тэр хоёр хүний тухай төвлөлд идэгдсэн байх тохиолдол боломжтой. Гол нь тусны гоон ингээл ийм тангаар бөмбөгдөж байгаа ш. Эртнээс ер нь хамгаалж ивэл зүгээр юм шиг байна. Манай ах өрөөний ахын тухайд бол севит миний маш сайн удаг, халуун наран сайн удаг. За ер нь тэгээд тоолнтоо сайн. Тэгээд севит миний ер нь их сайн угаад байжсэн гэж байгаа. За сармис бол гайхалтай бүтээгт үнэж ярддаг. Байгалийн хамгийн натуралны одоо антиоксидант гэж ярддаг. Сармисыг бол өрөөнөөр идсэн зүгээр ах. За цитрусийн төрлийн жимс гэж ярих юм уу? Тэгээд С витамин, лимон, апельсин юу ч гэдэг. Тэм жимснүүдийг бас итгийг зөөлж юм. За тэгээд ер нь бол энэ вирус нь бол амны алтыг давчдахгүй. Амар зэлгүүлээ очдохгүй. За тэгээд гараа угаасан багт бол амар орохгүй. За тэгээд гадуур явахгүй хэрэгтэй, дархлаатай хэрэгтэй. Энэ зүйлүүд, энгийн зүйлүүдийг сахад тахад бол хамгаалагдах боломжтой. За тэгээд бидний тухайд л яаж авсан маань чиний өөрийгөө хамгаалагдах бол нэмэргүй байсан. Ганцхан өрөөнд төр тэгэл хоол муу тэрнгээр нь дамжаал вирус ороод ирсэн гэхэрэл хамгаалагдах нь маш хэцүү нөхцөл байдал байсан. Та бүхэн маань болохоор гэртээ байгаад өөрсдөө орж гэрсэн тохиолдолд өөрсдөө ариутгахад бахад бол ерөөхдөө боломж ингэж ойлгож байгаа. За би ингээд ерөөхдөө мэдээлэлүүдээ өгөөд дуусчлаа дөө. Тэр хоёр зүйлийг тухай гэсэн юм. За тэгээд асуух асуултууд байвал бичиж болно. Энэ чинь лайв биш байгаал та. За яах вэ? Тэгтээ дараа нь комментээр ширээдээд надаас эмчийн мэддэг шаардах үед тийм асуулт битгий асуугаарай. Би өөрийнхөө зөвхөн болсон тохиолдол өөрийн бие дээрх төр нөхцөл байдлыг ярих учраас танд ямар нэгэн мэрэгжлийн дүнэлтийг зөвлөгөөг өгч өгөх боломжгүй байгаа. Чадахгүй дэ биш мэдхгүй дэ би яагаад гэвэл мэдхгүй учраас. За тэгээд махаа маш гадуур тархалт их байгаа байна. Ерөөхдөө бол энэ тархалтыг намжтал гэрэл тархлааг дэмжээл байсан хамгийн зөв. За окийнхан бол гаргаж байгаа шийдвэрүүд нь нэг бол тэгж тогтлоо, нэг бол цуцлаа, тогтлоо, цуцлаа гэл тэгэл байна. Тэр болгонд нь одоо тэгж охирч байгаа. Тэгээд эрүүл мэндийн хамгаалахын тулд арахгүй ирэхэд үлдсэнгүү байхаас өөр арахгүй болж юм. Сүултээ бол за тэгээд бүгд эрүүл мэндийн бодоод гараа угаад маска зүгээд амин дэмлэг хоолдээд эмчнийг зөвөрөө даагаад гарнаа. Өнийг нь бол өнөөдөр өчигдрөөсөө ширхэд сайжирсан байгаа шүү. Баярлалаа үзсэнд.